Шинэхэн билэгтэй тавтаамаар л бүр 5 өдөр бичлэг хийсэнгүй. За тэгээд олон юм шиг бичлэг рүү орцгооё. Та нар гарчгаас харсанчлан би энэ удаа гэрт байгаа тоглоомоо танилцуулах болно. Манай гэрт бүр хань мянган тоглоом байгаа болохоор би тэрнээс нь талыг танилцуулъя. За тэгээд эхэлцгээе. За, эхнийх нь ийм хөөрхөн сум байна. Үсээ сумтай ингээд ийм хөөрхөн ингээ бид нар дандаа ингээ тоглохдоо самаа ашигладаг. Тэгээ мэдээж ингээд эмч болж тоглодог хүүхдүүд бол зөндөө л байх. За тэгээ бид хоёр эмч болж тоглох аймар дуртай болохоор ийм халууны шилэг байна. За би та нар халууны гэж хөөх ямар ямар халуун штэ 36.8 байна. Дараагийнх нь мэдээж чагнуур байна. Ингээл чагнаад идэв штэ. За би та нарыг чагныг чик юу. Энэ гэхдээ одоо надад таарахаа больчихсон байлээ. Тэгээ би 10 сарын 31-нд аягүй сонирхолтой бичлэг оруулна. Бүр та нарт итгэж байгаагүй. Гэтэ би оруулахгүй ч магадгүй шинэ жилийн гоё газар руу явах чаа. Тэгээ би гэхдээ өмнөх бичлэгэндээ хэлсэн ч магадгүй шүү. Би ч мартамхай шүү. <coughs> Ойлгоорой. За нөгөө эмчийн нөгөө хөл цохиод байдаг тийм юу байна. Мэ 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 ингээл цохиод байдаг. За дараагийн нь тариа байна. Тарианаас айдаггүй би та нарыг яг одоо тарина. Ингээл тариад байдаг. Тэгээ би тарианаас айдаггүй л тий. За дараагийнх нь нөгөө шүд аваад ийшээ шүдээ хийгээд идэв штэ. Шүдээ нэгээд идэв штэ. Яг тэр байна. Ийм хөөрхөн. Дараагийнх нь дахиад ийм хөөрхөн сам байна. Ингээд үсээ саманждаг. Тэгээ би одоо үсээ будсан болохоор саманжлахгүй л дээ. Үсээ доор тавьчвал цагаан саманж болно л доо. Гэтэ яах вэ? Би бас энэ аймар тоглоом танилцуулъя, би дүнгээсээ тоглож ирсэн. Би яг ийм балконы хажуу сууж байгаа болохоор энэ жоохон хүйтэн болцсон байна. Ийм хөөрхөн хаа байна. Гэтэ баяжиж магадгүй шүү. Энийг өстой ялахгүй юм байна лээ. Дараачих нөгөө ингээл чүк гээд шүү дээ. Яг тэр манай гэрт байгаа. Ийм хөөрхөн baby байна. Энэ нүд нь шар өнгөтэй байгаа. My baby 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 oh yeah. За одоо нөгөө ийм van энэ заяо. Ийм van дотор энэ нөгөө baby-гаа ингээд усанд оруулаад бид хоёр ингээд бол аягүй дуртай байдаг байсан заяо. За тэгээд дараачих нь бол ийм хөөрхөн юу вэ? Хөгжим. Дараа талд нь бол нэг юм юу вэ ноч одоо юу хийндэ нэг юм байдаг гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь ингээ одоо тэрнгээр ингээ аваад ингээ дардаг гэсэн чинь тэр нь одоо болцсон. Миний цам нэг ийм өнгөтэй болчихоод байгаа юм та нар харж байна уу? Энийг би ингээд нэг юм болгоцсон юм аа. Манай гэрте байгаа хүмүүс бол бүгдээрээ мэдж байгаа байх. За тэгээд тэгээ манай дээр ингээд ёлк нь бараг нэг юм 5 юм уу 4 хоногийн өмнө ирсэн байхгүй юу? Ийм хөөрхөн Санта Клаусын хувцас авсан. Тэрний малгай нь заяа. Тэгээд ингээд бэлгээ аваа. Тэгээд тэр үед би ингээ амттангийн бичлэг хийсэн чинь аймар завгүй байсан болохоор чадаагүй. Тэгээд ийм гоё Санта Клаусын цамц нь байна. Цамц гэнэ солиод штэ. Тэгээ малгай. Удахгүй шинэ жил болох чинь тэгээд би бол маш их догдолж байна. Тэгээд та нар бас догдолж байна уу? Сэтгэгдэлдээ доор үлдээгээрэй. Миний нэг тиймэрхүү л байдалтай байцгааж байна. За нөгөө алдарт хоёр робот уу? Та нар энэ хоёрын нөгөө юуг мэдэх үү? Одоо ингээ нэг хөөрхөн нэг дөрөв байдаг шиг санагдаад нэг нь нэсээ нөгөө хоёр нь юм юу гэдэг нэг нь бас нэг юм байдаг юм а. Гэхдээ би сайн санахгүй. Ийм хөөрхөн хоёр робот байна. Сайн уу? Намайг юм би эмнэлгийн мэргэжилтэй, би цагдаагийн мэргэжилтэй юм. За, дараачих намайг дээр. За надад юм юу одоо ингээ утсаа тавьж байдаг юм юу байхгүй. Гэтэ би ингээ таблетээ одоохондоо камер аваагүй болохоор ингээ тавьж болохгүй. Ингээ тиймэрхүү байна. Дараагийн нь хөөрхөн хүүхдийн нөгөө нэг юм. Аягүй тийм хөөрхөн юм байдаг штэ. Манайд нэг жоохон байхдаа ингээл аймар аймар олон хэрэглэдэг байсан, аягүй хөөрхөн. За нэг ийм бас робот, за ийм мягаан өнгийн робот аягүй надад сонирхолтой санагдаад байхад би нэг ингээд авчихсан. Энэ бас нэг юм одоо нэг л энэ робот дотор ингээд нэг юу муу яагаад байдаг шүү дээ, нэг хүүхэд суугаал тэгэл ингээл удирдаал ингээл мангас цангасыг алаад байдаг. Ийм хөөрхөн. Тэгээ ингээ ардаа нэг юм юутай байгаа ч тийм. Ингэж гар нь хөдөлгүүлдэг за юу. Аягүй хөөрхөн. Ной. Унтах маань өглөө 8 цаг сэлсэн болохоор бүр аймар хурж байна. Тэгээ бараг сургууль руугаа 6 өнгөрөөж бостлоо. Тэгээ 7-оос өгдөг. За нөгөө ийм хөөрхөн та нарыг мэдж байгаа зү нөгөө нэг юу байгаад байдаг. Одоо би танад харуулъя зөө. Одоо ингээл ингэнгүүт ингээд байдаг. Энийг би өрөөндөө аягүй их тавьж унтдаг. Ингээл ингэнгүүтээ тавьж өчтдөг. Аягүй хөөрхөн. Дараагийнх нь мэдээж бас нэг нохойнууд баатар болоод нэг бас нэг мангас цангасыг алаад байдаг. Тэрний эмэгтэй байна. Би дандаа тийм хүүхэлдэй кинонд гардаг робот мобот юм аягүй их авсан байна лээ. Би сая л анзаарсан за юу. Балкон сууж байгаа жоохон хүйтэн байна. За дараагийнх нь өөр хийх газар байхгүй байсан юм аа. Тэгээд балкон л гэнэт санаанд ороод тахаар ингээд ягаад өөр хийх газар бол байхгүй байсан. Яг байсан л даа, гэхдээ одоо гэрээ түргэж байгаа болохоор энэ нөгөө манай агагийн манайд ингэж нэг толгой нь алга болсон даа мэдэхгүй. Манайд шидээд алга болсон юм уу? Сайн мэдэхгүй. Тийм. Гэхдээ яг гоё. Одоо ингээд хоёр бөмбөн дээр ингээд байгаа. Тэгээд ингээд ориг за юу. Дараагийнх нь миний бяцхан морь байна. Ийм хөөрхөн манай дүүгийн дүүд ингээд хоёр чихмэл байдаг за юу. Нэг нь Apple Jack, нэг нь болонгууд яг энэ шиг адилхан за юу. Аа энэ Apple Jack нь байна. Та нэг байт юм аа. Гэхдээ би энэ удаа англиар орчуулахгүй, англиар хэлэхгүй монголоор бүх юмнуудад хэлээж явна. Яг л англиар хэлэхээр би жоохон залхуурдаг болохоор гээл англи үг хэлээ гэсэн. Тэгээд болохоор би англи үг одоохондоо хэрэглэдэг. Манайх англи хэл үзэж байгаа л даа. Дараагийнх нь ингээд камер вэ ингээд таны зургийг дардаг. Та энэ дотор аягүй тийм хөөрхөн зураг байдаг, ингээд зураг мураг хардаг гэсэн байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь тэр нь алга болсон. Би таны зургийг дараа. Тэгэхгүй юу. За нэг тэгээд удахгүй шинэ жил болох юм чинь мэдээж Santa Claus байна. Бэлгээ аваад хүүхдүүдэд бэлгээ тараах гэж байна. Та нар бас бэлэг авмаар байвал шинэ жил болохоос өмнө сайн үйлдэл хийж бэлгээ аваарай. Энэ хөөрхөн юм байна. Баян. Бас балконы хэдэн долоон монтойгоо тэдэн мөр тэнд байна. Чиний энийг тав гэсэн чинь энэ биш дээ. Энийг тав маяг нэг алга болцсон гэсэн чинь энэ л. Ари хэн хаана байсан? Аль хаана чамаагүй тавьчихгүй юу. Тэгж байгаа хоёулаа жоохон тэгж байгаад хоёулаа яаш штэ. Тоглоомод орно штэ. За тэгээ би танаас нэг юм танилцуулъя. Ийм хөөрхөн хоёр сенс байна. Энэ бол өргөн. Энэ ихтэй өргөн л доо, гэхдээ жоохон жижигхэн болохоор надад жоохон тиймэрхүү байдаг. Гэхдээ яг бас хэрэглэдэг байгаа. Энэ болонгууд ингэж дуугардаг. Энэ болонгууд ингэж дуугардаг. Ингэж дуугардаг. Энэ жоохон чанга дуугардаг. Тиймэрхүү л байдалтай байдаж байна. Тэгээд бэлгэний санаа ороод ирэх нь бас хэлье. Мэдээ та нар мэднэ шүү дээ, нөгөө аймар олон гадаачуудын хүүхдүүд илүү ингээл шоо эвлүүл манай монголчууд ч бас эвлүүлдэг. Тэгээ ингээ шоо эвлүүл ингээ аймар хурдан ингээ секунд ингээл эвлүүлэл гаргачихдаг. Гэхдээ би чадахгүй. Манай агаа бол бүр аймар чаддаг за юу. Ийм хөөрхөн юм байна. Чи хоёр авчираагүй юм уу? Хайчраг. Наад ногч ногч за. Яг. Би миний утас те. Арай энэ баахан. Энэ чихэн. Мэдж байгаа. Тэр нэг бисээ танилцуулсан нөгөө нэг хүүхэд байсан шүү дээ. Тэрний хоёр багшийн нь энэ баах нь энэ шээх нь гэсэн зөө. Тэгэхээр энэ шээх нь энэ баах нь гэсэн шүү зөө. Манай дүү л ингэж ангилсан. Нэг тиймэрхүү, тэгээд 12 сарын 31 удахгүй боллоо. Би бол маш их догдолж байна. Та нар бас догдолж өгнө. Сэтгэгдэлээ доор үлдээгээрэй. За мэдээ та нар мэднэ штэ, нөгөө аймар олон хүмүүс дараад байдаг. Тийм хөөрхөн нөгөө ингэж юу гэдэг лээ. Гэхдээ би одоо англиар хэлэхгүй гэсэн болохоор монголоор юу гэж хэлсэн ингээд дараад байдаг штэ. Ингээл дараал, ингэж мингээл, ингэж мингээл, ингэж мингээл, ингэж мингээл. Тэгэл ард тал нь болонгуут ингэж дуугардаг заяа. Тэгээ нэг тиймэрхүү хөөрхөн юм байна. Тэгээ энд дараа чанаа дараа. Йоо, би ч босохгүй бол. Йоо, би ч босохгүй бол сандал дээр суусан чи жоохон намдаад байна. Ингээд суучихвал зүгээр. Ингээд дараагийнх нь финал байна заяа. Энэ финал ингээ энэ финал эд юм аа. Тэгээд энэ гэхдээ тоглоомд орохгүй заяа. Гэхдээ ингээд яа тийм ингээд аваад ирлээ. Өө юм би яг хүн гарч шít. За энд дараачих нь аваад. Гадаа бол үнэхээр хүйтэн байх шиг байна. Гэхдээ балкон жоохон л хүйтэн байна заяа. Тэгээ би балкон руу хамаг налаагүй л дээ. Ингээ яг ингэж мөнгөтэй л болоод байгаа. За энд дараачих нь аваад ирээ. За мэдээж нөгөө саяны юм чи нөгөө юу вэ? Ингээд нөгөө одоо юу гэдэг штэ. Юу яасан яа. Энд яах гээд байгаа юм бэ? За энэ нөгөө юу намдаа хийж юм сунгадаа тал руу үзээд байдаг штэ. Яг тэр байна заяа. За ингэ тиймэрхүү. Дараачих нь ингээ надад буу байна. За энэ агаын бууж иж магадгүй эсвэл миний бууж иж магадгүй. Би та нарт яаж дуурахыг сонсуулъя заяа. Сонсноо.